Агаар өнхөрл бол амьсгалын дэ замын өвчлөл үүсгдэг шалтгаануудын нэгэн том байр суурийг эзэлдэг. Тэгвэл энэ агаарт байгаа бохирдлуудаа бусад нэгдлүүдээс бид нэр өөрийгөө хэн хамгаалах вэ? Өнөөдөр миний ярих ууш цэвэрлэх цай агаарын бохирдол болон амьсгалын дэ замын өвчлөлөөс таныг урьдчилан сэргийлнэ. Найрлагын хувьд авч үзэх юм бол 5 төрлийн өвмийн ургамал нэг цаанд орсон байгаа. Нэгдүгээр чихэр өвс. Чихэр өвс бол уушгины амьрах хүчээр ирсэн хөдөлгөөнийг сайжруулснараа цэр салтыг гаргах нөхцөлийг бүрдүүлж байгаа. Ингэснээр уушгийг маш сайн цэвэрлдэг. Хоёрдугаар ган өвс. Ган өвс бол байгалийн антисептик буюу бактери болон вирусыг маш сайн устгадаг өвмийн ургамал юм. Гуравдугаар гүргэм. Гүргэм бол бидний бие махбодод нэгэнт нэвтэрсэн бодисууд, хортой нэгдлүүдийг бие махбодоос гадагшлуулах буюу цэвэрлэх үйлчилгээг үзүүлдэг. Дөрөвдүгээр нохо өвшүүлж юмс бол байгалийн витамин С гих болох буюу маш өндөр витамин зэрэг агуулж байдаг. Витамин С нь яадаг вэ гэхээр бодис солилцоог эрчимжүүлж, тухайн хүний дархлагыг маш сайн дэмжиж өгдөг. Тавдугаар цэцрэн жимс. Цэцрэн жимс бол хүний дархлагыг маш сайн дэмжихээс гадна эдсийн тэсвэр чанарыг өдөөлдөг. Энэ гадны хортой нөлөөл бие махбодыг тэсвэртэй болгоход тусалдаг. Та өдөр тутамдаа ууш цэвэрлэх цайг ууж, агаарын бохирдол болон амьсгалын дэд замын өвчлөлөөс өөрийгөө хамгаалаарай.